Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, аймгийн засаг дарга, сумын засаг дарга, аймгийн засаг даргын эрхлэг асуудлын хүрээний агентлагууд болон засаг даргын тамгын газрын хилцэн удирдлагуудтай тухайн жилийн үр дүнгийн гэрээ байгуулах ёслолын ажиллагааны хүрээнд аймгийн засаг дарга Энхолд энэ сарын 13-ны өдөр төрийн 15 сургууль 22 цэцэрлэгийн удирдлагуудтай 16 оны үр дүнгийн гэрээ байгуулж гарын үсэг зарлцлаа. Дархуул аймгийн боловсрол соёлын салбарт 2015 онд улсын төсөв орон нутгийн хөгжлийн сан, Дэлхийн банк, Өвсний үндэс болон бусад хөрөнгө оруулалтаар нийт 6 тэрбум 720 сая төгрөгийн санхүүжилтийг хийсэн байна. 2015 онд цэцэрлэгийн хүртээмж болон хүүхдийн хамрагдлыг нэмэгдүүлэх чиглэлээр улсын төсвийн хөрөнгө оруулалтаар дархан сумын 6, 8, 11, 24, Шарингол сумын 19-р цэцэрлэгүүдийг барьж байгуулан үйл ажиллагааг нэхлүүлснээр сургуулийн өмнөх боловсролын байгууллагуудад хамрагдаж чадахгүй байгаа 2-5 насны 700 хүүхдийг хамруулахын зэрэгцээ шинээр 81 ажлын байрыг бий болгосон байна. Мөн дархан сумын 7-р цэцэрлэг төрийн болон төрийн бус байгууллагуудтай хамтран хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн тэмүүлэл бүлгийг Өнгөрсөн 2015 онд маш олон зүйл хийж бүтээсний онцлог юмнуудаа дурдах юм бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд буюу тусгай хэрэгцээт боловсрал олгох тэмүүлэл бүлгийг нээж ажилласнаараа их онцлогтой байгаа. Тэгээд энэ тэмүүлэл бүлэгт маань Дархан сумын 12 хөгжлийн бэрхшээлтэй хүүхд хамрагдж байна. Тэгээд ирэх ондоо энэ үр дүнгийн гэрээн дээрээ тусгасан бас том хоохон ажлуудын нэг гэвэл энэ тэмүүлэл бүлэг буюу тусгай хэрэгцээт боловсрол олох бүлэг рүүгээ илүү одоо их анхаарч ажиллана. Тэр дундаа дахиж нэмж бүлэг нээх, энэ хүүхдүүдэд зориулсан одоо чирэгжүүлэх хөдөлгөөнд дэмжих анги танхимыг нэмж байгуулах, тоног төхөөрөмж дэмжих хэрэгслүүдийг бий болгох, за тэгээд багш ажилтнуудаа мэрэгшүүлэх, за нэмж хөдөлгөөн засалж, ахуй засалж, сэргэн засалчдыг одоо бэлтгэх гээд ийм олон олон ажлууд төлөвлөсөн байгаа. За 2016 онд үр дүн гэрээс дарагтай байгууллаа сая. За энэ үр дүн гэрээнд байгуулсан энэ удирдлагуудаас ажлын амжилт хүсье гэж ингэж бодож байна. За 2016 оны үр дүнгийн гэрээн дээр бид нэгэн бол цөм хөтөлбөр байгууллагын цөм хөтөлбөр явсан бол энэ жил одоо суур боловсролын цөм хөтөлбөр явж байгаа. Ингээд суур боловсролын цөм хөтөлбөрийнхөө тий үйл ажиллагаа хэрэгжүүлэхин тулд нэгэн одоо олон ажлуудыг авсан байгаа. Энэ дээр ном авьяас хөтөлбөр, багшийн хөгжил гэсэн. За энэ ийм ажлуудыг үр дүнхэн гэрээн дээр тусгаад авчаад одоо ажиллах бэлэн болоод байна. Аймгийн засаг дарга Энхболд мөн соёл урлагийн байгууллагуудын удирдлагуудтай энэ өдөр үр дүнгийн гэрээ байгууллаа. Тэгэхээр 16 онд маань бол манай залуучуудын театрын түүх 40 жил тохиож байгаа. За ингээд нийтдээ бол манайх нэг 8 шин уран бүтээл төрөх хүн дотор бол Домог амилсан нутаг. За одоо мөн одоо сонгогдөг жүжигийн улсын уралдаанд оролцох сонгогдөг жүжигийг одоо улсын драмын эрхлэн театраас найруулагч төрийн саяргалт найруулагч Наранбаатарыг авчирч тавих хүүхдийн жүжиг. За одоо баяруудыг өгсөн концертууд. За мөн одоо урд нь тавьжсэн одоо манай Алтан санд байгаа уран бүтээлүүдийг сэргээж тоглох гэд олон уран бүтээлүүдээр одоо дарханчууд үзэгч олондоо билег байхаар төлөвлөе ажиллаж байна. 2015 онд хийсэн бүтээсэн ололт амжилт байгаагийн зэрэгцээ зас залруулах алдаа оноогоо тунгааж 2016 онд дэвшүүлсэн зорилго зорилтоо хэрэгжүүлж боловсрол соёлын салбарын шинжилгээг эрчимжүүлэх хүн амаа өрсөлдөх чадвартай хөгжсөн иргэн болгохын тулд орон нутгийн төр захиргааны байгууллагууд боловсрол соёлын байгууллагуудтай хамтарч шаардлагатай бүхий л арга хэмжээг авч ажиллана гэдгээ энэ үеэр аймгийн засаг дарга Энхболд илэрхийлсэн юм.